Mano? Yasnya? Mano? Sa mano? Arun jargal mano? Сайн байна уу? Юуны өмнө танд хорвоод ажилгээ дээр хүн болж мэдлсэний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Би Монголоос нийслэл Улаанбаатар хотоос тантай FM радио төлөвлөгөөнөөс холбогдож байна. Баярлалаа баярлалаа. За тэгэхээр энэ цаг мөчид танд хайгалж илгээсэн төрсөн өдрийн баярын мэндчилгээ ирсэн байгаа маа. Тэгэхээр та утсаа барьж байгаа энэ хүн мэндчилгээг дуустал нь хүлээн авсан сонсоораа. Баярлалаа. Өнөөдөр төрсөн өдрийн төхөөж байгаа хамгийн сайртай эгч Ариун Жаргал танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Энэ хорвогийн эрүүлэнх аз жаргал бүхнийг танд хүсэн өрөөй. Өр нимгэн сэтгэл нь үлгийн мэтвэлээ. Өөр юмсэг ууч минь бүүвэ мэд. Танан цагаан инээмсэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулн тамшаалахт нь үүл мшээдгэ. Жаатайхан жавхатайхан эгч тэнгэр минь жаргалын дээдийг танд хүсэн өрөөё. Хэмээн энэ хүү мэдчилгээг Ариун Баатар гэд таны дүүгээс зориулэн хөргөж байна. Байна уу? Баярлалаа. Аа, байна. Маш их баярлалаа. Та бүхэнд айлын өндөр амжилт хүсье ёо. За, маш их баярлалаа. Тэгэд дүүдээ хандаж өгч хэлмээр байна. Дүү Ариун Баатартай хандаад. Аа, дүүдээ маш их баярлаж байна. Бас миний дүү бас хүрсэн. Бас дүүдээ маш их баярлаж байна. Тэгээд бас ирээдүйн гэр бүлийнхэн амьдрал, ирээдүйн ажил төрөл нь өндөр амжилт хүсье ёо гэдэг хэлээ. За тэглэг байхаа. Тэгэхээр танд зориулаад Монгол улсын гаёччин дуучин 100-ны мандаа дуучин Pop Attack-тай Сарант Вэг уран бүтээлээс төрсөн өдрийн дуу гэсэн сайхан дугаар баярын дээр нь баяр нэмж мэнчилгээ төвшүүлж гэн. Тэгэхээр Ариун Жаргал маань утсаа барьж байгаа энэ хүү мэдчилгээг дуустал хүлээн авсансараа. За, яриллаа та бүхэнд. За, баярлалаа. Хоёлаа нэг дууны араас эргээд уулзъя. Насан турштай хайрлах нандин сайхан ихч бидэнд бий. Намрын навчиг гунтахад минь, намра бороо шиг зүсэрхэд минь биднийгээгээд ирэх ихч бидэнд байдгийма. Яруухан хэнцэр бишээ миний ихч, ямар тайч бидэнд хань болдгийм. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг, ямар байгааг минь хараад л мэдэрдэг. Бидний биений нэгэхэн хэсэг, мишээжнийх нь нандин бурхан, мөнхөд хайрлах халуун хайр, манай гэрийн сайхан хөгжин бол таамаг юм шүү гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай эгч Ариун Жаргал эгчтэй төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Эрүүлэнх аз жаргалыг хүсье. Хүний нутагт би энэ сайн бодож байгаараа гэд хайртай дүү Ариун Баатараас нэлгэж байгаа мэдчилгээг хамтдаа сонсож байна.
урагшлах амьдралд нь гэрэлгээ уширх бэрхшээлтэн зоригдсан санаа нарийн сонсон бүхэн тань дандаа бүтэж биелж байх болтугай гэж энэ хөө мэдчилгээг хамгаас сайртай эгч ариун жаргалдаа зориулн төрсөн өдрийнх нь баяр дээр баяр нэмж асуулын солонгос улс руу зориулн хөргөж байгааг бид бүхэн хамтдаа хүлээн сонсож байгаа бол харин одоо мэдчилгээний хэдсэн ариун жаргалтайгаа эргээд холбогдөө энэ хөө мэдчилгээг хайртай дүү ариун баатараас нь гэж хайгэлсник хамтдаа сонсож байна байна оо За мэнчлэгийн таалагдуу. А маш их таалагдлаа. Яг бас ойр бас Монгол зугаа сонсоог хэлэхгүй. Тэгэл таалагдлаа бас үнээр сайхан байлаа. За танд сайн сайхны хүсье. Та бүхэндээ баярлалаа байна. Маш баярлалаа. Сайхан баярлалаа та. За баярлалаа. Илүү өндөр амжилт хүсье та бүхэндээ. За баяртай. За баярлалаа.